Сайн уу хүүхдүүдээ. 12-15 нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн дугаард стрессийн тухай мэдээж авахлаа. Ингээд та нар өмнө стресс гэж сонсож байсан биз дээ? Та нар сонсохоос илүүтэй стресс өртөж байсан уу? Стресс гэдэг чинь сэтгэлийн дарамт, ачаал гэсэн утгатай англи үг байхгүй юу? Биологийн шинжилгээ ухаанд янз бүрийн тааламжгүй нөхцөл байдлын улмаас бидний бие махбодд үүсэж байгаа физиологийн хамгаалал орлыг стресс гэж тайлбарсан байт юм элэ. Стресс гэдэг нь өрсөлдөлт хамглаагүй явдлуудаас болж хэл санаа бие махбод дороо тиймэрхэ хэлдэг. Өдөө тах юм. Бид нэр чинь бүгд нэг хичээл хийж штэ. Би явж чанаа багш хэлээ мэдв. Хичээл авах юм. Яа. Би явж хэллээ мэдв. Ээ. Ээ чи зүртэй штэ. Тоглоом байсан штэ. Өөдгөө. Инхэд ер нь та нар багшиг байхгүй. Хизээ ингэж томоотой сууж хичээлээ гэдэг үсэ. Тэгжиж л онцгүй авна штэ. Чи юу н бусдын эрхийг зөрчиж чинь гэдгийг мэдэж гин үү? Аа. Манай ингэд нэг ууч гараад ирлээ. Харин тий. Хөө ярок. Чи ч өдөр орой нэг миний докторыг нөхөж өгнө мөхнө гэсэн яасан. Нөхөж өгөх юм уу? Одоо хийж гин аа. Бэж. За хурдлаарай. Ер нь та нар яагаад арокага суулдаад идэв чи? Өстө бүтэхгүй. Арокага суулж байгаа л гайгүй дүнтэй болж байгаа юм чи. Хөө. Минийхийг төрүүлж чинь гэсэн. Минийхийг төрүүлж чинь штэ. За би хийж байна. Бизнес энийгээ фитэд авчихсан. Юу яриад байгаа юм бэ? Эндээс хэлж хадж гин. Юу би хийж би хийж штэ. Үгүй чи надад яг л юу би хийж. Юу яриад байгаа юм бэ? Би ямар хангалттай юм бэ? Дараацсан байсан. Байлал тоо та нар. Хөөе надад болов уу мэдтгий. Хөөе чи бас энэ хөгүүч шиг ангийнхаа хамгийн онц урддаг хүүхдийг ингээд зүгээр суулгах юм шүү дээ. За юу штэ. Би бас тэр сайн сурдаг штэ. Харин охтод хулах гээд идсэн штэ. Тийм үү? Тэтэл манай Эсэмбэгийн хөгөөд өөдгөө юм аа. Ариукач бүр дарамтанд орохны бид стресс гэж мэддэг л дээ. Гэтэ ямар ямар байдлаар стресс өгдөг тухайгаа сайн мэдэхгүй юм бэ, тийм үү? Гэтэ иймэрхүү жижиг асуудлыг том болгож бодоод тэгээ тэрэндээ шаналж явсаар хагаад сэтгэлийн ямралд орчдог байхгүй юу? Энд чинь бүгд лээ. Энд чинь ч. Одоо. Яасан ч хогоо. Энд чинь юу хийж байгаа? Энэ үед хичээлэг хийж байна уу? Үгүй. Халаа байна. Ой, ихэд Арука. Чи дүүргээ хэлэн бэ? Хэдэн удаа төрүүлсэн мэлээ? Бишээ. Чи буруу асуугаад байна. За, яаж асуух юм бэ? Чи дүүргээ олимпиадад хэдэн удаа тэргүүн байр эзэлсэн? Үгүй. Тэр бүр буруу асуугаад байна. Арика, чи улсын олимпиадад хэдэн удаа төрүүлсэн бэ гэж асуух байхгүй юу? Маргааш ирэх сэтгүүлчд яг ингэж л асуух байх та тий. Харин тийм ээ, ингэж л асуух байх. Өнөөдөр ингээл ангиа цэвэрлээдсэн чинь маргааш ирэхгүй бол яах вэ? Ирнэ гэсэн бол ирж л тарахгүй юу? Тэгээд манай ангид орж ирээд манай ангийн гоц ухаантан Арукагаас асуулт асуув. Гэтэ Арука чи өөрөө юу гэж бодож байгаа юм? Харин л дээ өөрийгөө баахан магтаад дэмий юм шүү. Тэглээч энэ гурийн даалгавар хийнэ гэд багшид маргаж цацуулна гэд ер нь би амжихгүй штэ. Өө. Чи юм завгүйсэн бол авч чадахгүй гэхчихгүй. Харин тий чи. Би хүүхдүүд гуугаад байгаа юм чин би авахгүй гэж хэлэх чин эвгүй үсттэй. Гэтэ чамд ингэж санагдахгүй байна уу? Уг нь бол бусдаар даалгавраа хийлгэх чинь өөртөө л ахирсан шүү дээ, тий?
Тэгээ чи өөрөө хийгээд байгаа болохоор бус нь охироод байгаа юм шиг санагдахгүй юу? Чи хатархаад байгаа юм биш үү? Оны шилдэг бүхт олоогүйгээд одоо би хатарах юм уу тий? Аа. Гэхдээ манай халууна Аникухаас сутхааргүй л шилдэг бүхт үздэй. Олон дугуул эднэрт зэрэг яваал. Эсвэл нэг бол маргааш ирэх сэтгүүлчэд халуу Арикухаас биш халуунаас ярилцлага авах хул яана. Хоёрын донд бэлэхгүй байна. Тэнцээ өрнөдөх юм шүү. За бас юу гэж тээ. Манай ангийн шилдэг сурагч Арикухаас л авна шүү дээ. Тийм байхгүй. Тэглээч хоорондоо сал өр хүмүүсийг харьцуулах чинь бүдүүлэг хэрэг үсттэй. Халуунагийн хилдэг зөв. Тэглээч би эднэрийн даалгаврыг угаасаа хийж сүлийн удаал хийж өгнө. Яга сүлийнх гэж. Яагад гэвэл манай аавч хоёр гадаадас ирээд намайг Олимпиадад 1-р байранд орсон гэд надад зориулаад том үзлэг зохиохгүй юу? Тийм үү, тийм үү. Ямар гоё юм бэ. Тэгээд та нар манад ирээрэй за. За очно. За очно. Асуудалгүй. Гурлаа юу? Бүгдээрээ хамт дэлгүүр эсэхүү. Арика. Чамд олон үзэл хүлээдлээ гэдэг болохоор чи хичээх хэрэгтэй гэдэг багтаа тий. Харин тий. Би угаасаа хүмүүсийн итгэлийг алдвал болохгүй шүү дээ. Тэгэхээр би хичээнэх. Одоо найзанд дугуулнтай явахгүй болохгүй заяо. За. Би яг Арика шиг шалгалтаа сайн өгнө. Хичээж агаад. За. Баярлалаа. Дугуулнд нь амжилт. За. Баярлалаа. Баярлалаа. Бой бой. Йоо. Ингээд гурлаа үлддэг юм байна. Ингээд Арика чи ингээд босод хөөхтүүд шиг ингээд янз бүрийн дугуулнд явдаг хүү. Тэгээд янз бүрийн татлаг эдэрт явдаг хүү гэж яаж ингэж онцороод идэв. Харин тий. Танай гэрийнхэн чамд зориулж үйлчлэг хийгээл. Харин манай гэрийнхэн донд бүр төрсөн өдөрч хийх хэрэггүй хүмүүс байдэн шүү дээ. За за. Намайг магтах яах вэ? Бүгдээрээ чийвэл болохгүй юм байхгүй шүү дээ. Ихтэй чи хичээсэн хичээгээгүй мундаг л даа. Ингэх бидээр юм чамаас юм гоож байгаагүй шүү дээ. Хичээлээ чиглэж байгаагүй. Энэ удаа бид хоёрын даалгаврыг хийгээд өгөөч. Өчи юм уу даврцсан буцаага тэмдрийн үг. Энд чинь хараа энэ бахан тэмдрийн хичээлийг хийн. Тэгээ бас маргаашийн асуултанда бэлтэн. Тэгэхээр энэ миний аз юу н одоо эртхий явж амар бит. За за. Сайхан. Тэгээ маргаашийн асуултанд хүчтэй болцоо. За. За за. Баяртай. Баяртай. Бай бай. За за хойлоо ч гэсэн эртхий юм өсөч. Тэг хари. Эртхий хари. Мөнгө авчихгүй зүгээр. Сайн сурагч байхын тулд яаж чиг хэрэгтэй вэ? Юу н энэ анхнаасаа сайн муу сурагчийг чинь гаргадаг байна. Зүгээр л өөр өөртөөхөө сурах зүйлийг сураад өмрүүлж болдог юм байна. Сайн сурагч байхын тулд бусдын итгэлийг алдахгүй бол яаж чиг хэрэгтэй гэдэг бол харин л дээ. Энэ бол дээртнийх. Энэ болроодих. Энэ мишэлийх. Энэ халуунагийн. Ямар юм бэ? Юу нэ энэ нэр үндэ алччихвал хүмүүс аг намайг юу хуул? Юу шилдэг хөхөх тухайн тулд яг яах хэрэгтэй юм боло? Хүүе, нэрээ маргааш чинь сурвалжлагч ирнэ гэсэн штт. Сурвалжлагч ирэхэд бэлдэг хэрэгээ. За, чи сурвалжлагч, би ариун тоглогч шүү. За. За. Сайн уу хүмүүд ээ? Би өсвөрийн сурвалжлагч байна. Өнөөдөр бид оны шилдэг сурагч физик, математик, монгол хэлний 2 удаагийн аварга ариун төгөлтөд оролцох болно. Хүн бүр таныг магтаа сайшааж байгаа нь ямар санагдж байна вэ? Их сайхан байна. Гэхдээ хүн бүрийн итгэлийг даана гэдэг их хэцүү юм байна. Тэгвэл таны мөрөөдөл юу вэ? Миний мөрөөдөл тийм. Миний мөрөөдөл энэ чигээр хүмүүсийн итгэлийг алдахгүй явах. За за. Ерөөсөө хичээлийн итгэл хэрэгэ баах юм баларчлаа. За за. Шилдэг шилдэг сайн сайн гэдээ хоор хүүхдэд урам зориг өгдөг ч гэсэн дарамттай байгааг нь бид нар мэддэггүй шүү дээ. Арикогийн хувьд өөрөөсөө мөрөөдөл гэж асуувал мөрөөдлөөч мэдгүй. Харин бусдын итгэлийг алдахгүй байх нь л мөрөөдөл гэж хэлсэн шүү дээ. Энэ нь сэтгэл зүйн хувьд өөрөөрөө биш харин ч илүү дарамттай байгааг харуулж байна шүү дээ. Чиийч гоё юм аа. Гоё нэвтрүүлэгт ороод хүмүүс чам дээр ирсэн ингэж гоё дараал од олоод би бол чиний оронд байсан бол сайн уу? Бийн сургалын хамгийн шилдэг сурагч хэмшилэн.
хиний чи намайг үзэж байгаа бол би чамд хайртай шүү. За илүү ямар ч тэхгүй байлгүй дээ. Ингээд би чамд нэг нууц хэлэх үү? За. Би ангийнхаа нэг хүүгүн сайн байхгүй юу? Аха. Гэхдээ чи хинт ч хэлэхгүй шүү заяа. За. Гэхдээ би ийм хүүс өдөө хүүхдүүдтэй ярилцаж байгаагүй шүү дээ. Хүүх. Би ч нүр чамайг хин нэгэнд хайртай. Тэр нь тэгээ үерхдэг гэж бодож илаа шүү дээ. Гүү шүү дээ. Бүр эсрэгээр нь шүү дээ. Шилдэг хүүхдэд бас асуудал байдаг ахны. За за. Тэр яах вэ? Би болородод сайн байхгүй юу? Болород туу. Тийм ээ. Чи хинт ч хэлэхгүй шүү заяа. Тийм ээ. Би тэрэнд яаж сайн гэдгийг хэлчлэх тухай зөндөө бодсон. Нэг санаа байна. За. Гэхдээ тэр бүтэхгүй ахав. Чи надаас толгой сайтай, ухаантай, шилдэг юм чинь чамд заавал нэг гой санаа төрүн штэ. Надад нэг гой санаа бододог тэхүү. Надад ямар юмнээ санаа ахвтэ. Чи чинь шилдэг юм штэ. Бододог л дөө тэхүүлтэ. Эсвэл би сайн гэдгийг хэлхий болчих уу? Хөөе сайн уу Арука? Мэйн уу халиуна буруу нам авсан байна гэдгсэн. Тэгээ чамд хүчээр ягсэн шүү. Чи хичээл хийж байгаа юм уу? Тий, хичээл хийж байна. Ер нь бид нэр дэвтрээ чамд өгөөд хичээл хийлгүүлэн яа зөв юм бэлээ. Тэгхгүй бол хичээл хийгээгүй балархгүй юм уу аваад яамаа дэ та нарт тусалж байгаа бол ашгүй дээ. Харин Арука. Чамд манай ангиас сайн хүн байгаа юу? Яага штэ. Тийм үү? Хин сайн? Юу ээ? Юу хин гэж бүгдэнд нь сайн штэ. Ер нь гэлтгүй бүгдэнд нь даалгавар нь хийчих гэж байгаа. Биш ээ чи буруу ойлгочлаа. Чи энэ зүрхээрээ сэтгэлээрээ хайрладаг тийм хүн байгаа юу гэж асууж байгаа хүү. Аа тэр үү. Найз нь ерөөсөө тэр талаар бодож үзэж байгаагүй штэ. Аа. Хөөе. Би ч юм нөө цэлхүү. За. Гэсэн байхгүй юу? Халиуна нэг хүн сайн байхгүй юу? За. Гэтэл тэр нь болроод л таа. Тэгээд тэр намаа ингэ яаж сэтгэлээ хэлэх вэ гэ надаас ингэ асуугаадсан байхгүй юу? Би ямар болроодтай нэгт найзад биш нэг харьцдаггүй шүү дээ. За. Тэгээд тооёр чинь сайн найзууд шүү дээ. Тэлэр нь чамаар дамжуулаад ингэ хилүүлчихээ бодсон байхгүй юу? Халиуна болроодд сайн юм уу? Тий. Чи сайн биш гэж дээ. Би сайн биш л дээ. Тэгэд дараа нь яан гинэ? Чи тэгтээ халиунаг болроодд ингээд жоохон магтаараа заяа. Адаа чинь ингээд тэр хичээлдээ сайн, тэрэндээ айгу гарамгай эсвэл нэг чамаг ингээд бусад хүмүүсээс чамайг л зоддгоо чам ингээд онцгойлоо анддаг. Дэний хичээлдээ сайн, айгу хурдан гүйдэг, сагс тоглохтой сайн ингээд. Ер нь тэгэл хэлчихгүй юу лөө. Магтаа заа заа заа. Хөөх, манай Арикач бүр том нот хадгалах боллоо доо. Бүр хоёр найзын хатанд байлд орох нэ. Тэр хоёр найз нь нэг хүүхэд үзсэн. Тэр нэг хүүхэд нь Арикацэн. Аа, юу ч болоод байгаа юм. Харин тийм ээ. Хинт нь гэж туслах юм болоо. Өөрөө ч бүр халиан бантагийн эзэн болох нь. Бидний насны хүүхдүүдийн хувьд найз нөхөрл хайр дурлал тэлцэн дарамттан төртүүлдэг шүү дээ. Би ч хувьда Арикаг л хөрвдөж юм. Бусдын итгэлийг алдахгүйгээд сайн найз нь байгаад том нутгийг нь хатгалж байхад өөрөө ч мэдгүй асуудлын гол дүр болчихлоо шүү дээ. Хичээлтэй сайн байхаас гадна үерхэл нөхрөлийн асуудал хэл. Йой, бүр өмнөөс нь стресст орчлоо. Хөөе, Арука. Чи ч өнөөдөр яагаад хичээлтэй яваагүй юм бэ? Багш чинь надруу залхаа буу юм болж штий. Чи өнөөдөр ярилцлага өгөх хэрэгтэй байсан юм шүү. Сургуулийн тэргүүний сурч гэж ярилцлага өгөх чинь гоё штий. Ядаж хамаатай сайд уурсан. Яг уу яг. Угаасаа надтай надгүй юм лайв явуулж гэнэ үү? Эхи харида. Чи явахгүй тэгээ ямар лайв явуулсан? Сайн мэд санаа хүмүүдээ. Өсвөрийн сэтгүүлч клубийн сурвалжлагч Мишель ээ наа. Өнөөдөр бид 1215 дугаар сургуулийн тэргүүний сурагчтай уулзсоолно. Улсын 2 удаагийн олимпиадын аварга ариун тунгалагтайгаа уулзаж хүсэл мөрөөдлийг асууна. За, хүүхдүүдээ ариун тунгалаг хаана вэ? Ариун арай ирээгүй нь одоо ирж байгаа. Сайн уу? Би ариун тунгалагийн хамгийн сайн найз нь. Бид нэр түүнийг Арика гэж дууддаг. Сайн байцгаана уу? Энэ боломжийг ашиглаад болор одоо би чамд хайртай. Юу гэнэ? Гүүгүү юм байхгүй. Би болородод сайн штий. Энэ сайн гурвалж юм болчихгүй. Юу вэ? Би хоёрын аль нь ч сайн биш. Юу? Би Арика сайн. Уучлаарай хүүхдүүд ээ. Манай гол дүр хараахан ирээгүй байгаа болтой. Тиймээс дараа энийгөө үргэлжлүүлье. Юу ээ? Юу бахаа хайр сэтгэл вэ? За одоо өнгөрсөн. Одоо бөө юм болох юм байна л да хүмүүс.
чи хичээлдээ очихгүй гэсэн бол ийм юм болохгүй шүү дээ. Ер нь хүн болгоны итгэлэг тахч их хэцүү байна уу? Тэгээд хүн болгоны надаас чи ямар мөрөдөлтэй болохыг хүсдэг вэ гэхлээр нь би хүн болгоны итгэлийг дадаг шилдэг хүүхэд болохыг гэж хэлэх юм уу? Энэ бүхэн надад ямар их сэтгэлийн дарамт болж байгааг та нар мэдэж байна уу? Ариг харин нуу сатгалах биш, харин ч нөгөө асуудлууд нь ил тодолоод харин шийдвэрлэхэд амар болоод байгаа юм шүү. Ерөнхийдөө хүүхдүүдийг стресст оруулж яддаг зүйлүүд бол иймэрхүү санаанд оронгүй ялцуд байдаг, үгүй юу? Ихэнх томчууд асуудалтайгаа нүур тулаад шийдвэрлэж чаддаг бол хүүхдүүдэд энэ асуудлууд нь үргэлж бодогдоод шийдвэрлэж чадахгүй зугатаж явсаар байгаа сэтгэлийн дарамтанд ороод хямрчдаг, үгүй юу? Сэтгэл зүйн дарамтанд орсон хүүхэд хоолн дургүй болох, эсвэл маш их иддэг болох, гэр бүлийн ойр дотныхонтойгоо муухай хурдаа ширүү харьцах, эсвэл бүр харьцахгүй холуур зугатах. Тэгээд өөртөө улам илүү татгшаа болตก гэж хэлсэн шүү дээ. Тэрч тийм шүү. Яг ийм шинж тэмдэг илэрдэг байх нь шүү дээ. Тэгвэл илүү ихийг зочноос асуух уу? Нэвтрүүлэг үргэлжилж байна. Өнөөдрийн зочноор сэтгэл зүйд сайн заяагч маань оролцож байна. За, баярлалаа. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Энэ өдрийн мэнд хүргэе. Та бүхэнтэй дахиад уулзч байгаадаа баяртай байна. Аа, ер нь бол ингээд өсвөр насны хүмүүстөд зориулсан нэвтрүүлэг чинь бас өөр айгүй өрмөц цутуу учиртай байдаг. Би бас айгүй үзэх дуртай нэвтрүүлэг. Баярлалаа. За, хүүхдийн стресс гэж ер нь юу юм бол хүүхдүүд бид нар стресстдэг болов? Тэгэхээр яг хүүхэд бүр ихийн эхлээд байхаас эхлээл стресстэж эхэлдэг. А харин стресс гэдэг нь өөрөө юу юм бэ гэхээр за асуудал байна. Засах ёстой хэрэг шаардлага гарчлаа. А энийг өөрчлөхгүй бол болохгүй нэ. Ямар нэг тусламж хэрэгтэй байна гэдэг илэрхийлдэг тохиолддог. А тэр нь гэхдээ өөртөө өөрөө туслах уу те эсвэл өөр хинэгний тусламжийг авах уу гэдгээ хүн өөрөө шийддэг гэсэн үг. Энэ стресс нь ягаа бий болдог вэ? Боломж байна. Бэрхшээл байна, давах шаардлага байна гэдгээс эхлээд шаардлагаас бий болตก. А гэтэл нөгөө шаардлага чинь хэтэрхий олон болоод ирэхээр хүн альчгүй болчдөг тий. Альнийхэн шаардлагыг биелүүлэх юм, өөрийнхөө амар тайван, ад жаргалтай байх шаардлагаа биелүүлэх юм уу? Эсвэл заавал нэг онц сурах ёстой гэдэг шаардлагыг, эсвэл гүйтгэл сайтай байх ёстой, гэрийн даалгавраа тогтмол хийн гэдэг шаардлагыг биелүүлэх юм уу? Эсвэл лайц нөхдийнхөө явалтаа, кино үзэлтаа гэдэг шаардлагыг биелүүлэх үү гэдгээс эхсүүлэл тий. Олон олон зүйл зэрэг зэрэг давхцаад, сэтгэл санаанд дотор алийн ч хийчмээр тий. Тэгээд аль альгүй болоод байдаг үедээ хүн стрессддэг байгаа. За нөгөө талдаа яадаг вэ гэхээр өөрөөс шалтгааллахгүй бусдын асуудалд стрессддэг. Тэ жишээ нь найз нөхдөд маань харилцаа таар байна. Ангийн хүүхдээ маань би энэ өвчин байна ч гэдэг юм уу тэ. Ангийн багш маань одоо тэ манад хичээл заадаг багш маань зан харилцааны доголдолтой юм байна ч гэдэг юм уу тэ. Одоо хитрхийн их зүй шаарддаг юм байна. Айгуу том стандарт цензуур тогтоочоо тэрэндээ өөрөх гэж шахаад байж гэдэг юм. Яг иймэрхүү зүйлээс болоод стресстэй байдаг. Аа тэгээд мэдээж одоо та нар бүр их стресстгэрэ хүн бүр боддог шті яана ирээдүйд яана тий. Одоо энийг би дуулж чадахгүй яж цааштай яандаа гэдэг хүртэл бодод ирээдүйд стресстэж эхэлдэг байхгүй сүүл рүүгээ. Тэгэхээр өнгөрснийгөө зөв шийдвэрлэж чадаагүй хүн би угаасаа л муу тааруу байлаа дөө ийм байхаас чи авах те би арчаагүй байдаг гэсэн ойлголт аа явчихна. Тийм тэгэхээр яг өнөөдөртөө бас хүн дандаа зурлаад байж чадахгүй болохоор өнгөрсөн ирээдүйн хоёрлогоо бас өнгөж стресстэх тал бол байдаг. А гэхдээ стресс чи өөрөө дадлын хөвшил ахгүй зуршил ахгүй хэр их вэ гэдг нь л шүү. Одоо чи нэг юмд ингээ акцент өгөөд энэ амар чухал зүйл гэдэг ойлголт авчир тэндээс их стресс үүснэ. Би энэнд маш их хариуцлагатай байх ёстой гэж бодож байгаа. Өөрийнхөө хариуцлагаас үүдэж стресст нь ч гэдэг юм тийм. Шалтгаан бол тайвнг өгөлтэй. А гол нь юмд хандж байгаа хандлага маань өөрөө чиний нэг ийм төрлийн зүйлст стресстэх ёстой, энийг бол зүгээр хайх ёстой, энэ надтай надгүй шийдвэрлэгдэх зүйл гэдгийг яаж ялгаж байна вэ гэдгээс шалтгаалаад хямралын чинь байдал тоёо одоо хэмжигдэн гэсэн үг. За, стресснээс үүдэлтэй ямар сөрөг талууд байд юм бол? За, нэн тэргүүнд хамгийн түрүүнд гардаг өөрчлөлт нь стресстэй байгаа зүйлээ шийдвэрлэх гэж маш их олон арга бодож эхэлдэг. Одоо тэгвэл яах вэ? Ингэвэл яах вэ? Ингээ бодлогшрал өдөржингөө нэг их хэл юм бодсон хүн яваад идэг те. Тэнгүүт яагаад дуурахгүй байгаа?
Яагаад хичээлдээ итгэхгүй байгаад байгаа? Яагаад юмд анхааралтай хандахгүй байгаа? Яагаад юм болгоныг ингээд эмгэцэгцтэй сайн авч явахгүй байгаа юм бэ гэж дахиад загнуулж эхлэн тэ. А тэгэнгүүт нөгөө үн чинь болохоор дотроо за би нэг зүйлийг л засварлах хэвээр хийх хэвээр өөрчлөх хэвээр би хичээгээд үзээгээд яг юм төвлөрөл явагдах гад ирэнгүүт нь а хүмүүс ингээд тал талаас нь зулгааж эхлэх үед л хамгийн өндөр стресс нь. Тэгээ нөгөө нэг одоо үе шат үйл явц нь болохоор яаж явагдаад байна вэ гэхээр стресс өөрөө гармоны тэнцвэрийн алдалттай шууд холбоо амарлтаа байгаа. Шууд холбоо амарлтаа байгаа. Хүн сэтгэл санааны хувьд тэнцвэртэй байхын тулд биендэх дааврын тэнцвэр маш чухал байдаг. Дааврын тэнцвэрийг алдагдахаар яадаг вэ гэхээр нөгөө энэ бол өсөр насны онцлогоос гадна зүгээр арьсны өрсөлт болчихдог. Ерөөсөөл ингээл өсөр насн дууссан байсан ч арьсан дээр нь өрсөл хийвэр юм гараал байдаг. Бүр жоохон дүүнэр чинь 4-5 настай байхдаа нөгөө харшилтай болцсон байдаг. За нөгөө илэрдэг шинж тэмдэг нь болохоор ус унж эхэлдэг, хумус хэврэгшдэг. Тэгээ арьс маш их хурааштдаг. Арьс их гимтдэг гэсэн үг. Иймэрхүү юмнууд. А дараа нь болохоор нөгөө хоолны туршил маань хит ихсэн. А эсвэл хит багасна. А нөгөө талдаа нойр байгаа. Эвгүй зүзүүлээд эхлэн унтаад байгаа мөртлөө амар чаддгүй те. Тийм бодоол унтаж чадахгүй. Тэгэл юу их үг гээл тийм нуцаа оролтол те. Тэгээ бас хамаагүй бос яваад ич болохгүй те. Хажууд хүмүүс байгаа сэрэхгүй гээл. Өөрөө өөрийгөө хязгаарлалцаар байгаад бид нар нойрны хэмээ хүртэл алдчихдаг. Гэхдээ нойр хамгийн хэцүү зүйл нь юу гэхээр нэг алдагдчихаараа хис буцаад хэвэн байдалтай байнгын зүгээр унтдаг байдалтай ороход амар уддаг аа. Тэгэхээр стрессийг хэрхэн дамжуулах вэ? Аа, стрессийг даван туулах үндсэндээ 3 зүйл байдаг. Нэг нь бие махбодыг бодиороо даван туулна гэж. Тэр нь одоо спортоор хичээлэх, урлагаар хичээлэх, аа тэгээд дээр нь зураг зурах ч юм уу те, гоо зүйн шинжтэй зүйлс байна. Аа шин сургалт дууланд хамрагдаад одоо нөгөө иймэрхүү зүйлийг хийж эхлэх хэрэгтэй те. Хөгжим тоглох, сурах ч юм уу те. Шин зүйлс сурах. Хуучин хийж дуусаагүй ажлаа гүцэхч байж болно шүү дээ те. Гэртээ засвар хийх ч юм уу те. Гоёл чимэл хийх ч юм уу. Тиймэрхүү зүйлс хийж болно те. Аа нөгөө талдаа болохоор юу вэ гэхээр одоо хоёр дахь зүйл нь оюун ухааны арга гэж байдаг. Тэр нь үгийн сүлжээ бүглэх үеж болно. А нөгөө стресстэд байгаа зүйлээсээ анхаарлаа хэсэг хугацаанд айгүй хол байлгах хэрэгтэй гэсэн үг. А стрессж байгаа зүйлд нь хит их төвлөрүүлэл тэрнтэйгээ зуралдаал ах юм бол та энэ асуудлыг шийдэж чадахгүй гэсэн үг байхгүй. Энд гэхдээ яг нөгөө өвсөр насны хүүхдөч гэхгүй аав ээжтэй ч чи ч өөрөө өгч болох зөвлөгөө. Аав ээж хоёр ч яг ууртай хэцүү ааштай байгаа дээ л те. А ойртгол хэрхчих гад байвал тэгэх юм бол бүгдээрээ жоохон зай бариад яг бухимдаад байгаа асуудлаас нь жоохон хүн дээр үлээд хөвчлөлтөд тоглоом тоглодог ч юм уу тий. А эсвэл шин ингээд ном цохиол авч өгөхч гэдэг юм уу. Ийм гоё мэдээлэл энэ аваачээ гэдэг ч юм уу тий. Мэдсэн юм а хуваалцахч гэдэг юм уу. Шал өөрсдөө тухай ярилцахч гэдэг юм. Гэх мэтлэнгээр юм оюун ухаанаа тэлж болตก. А хүн гэхдээ ийм хамгийн сонин нь юу гэхээр түрүү жил байснасаа дээр болчоор одоо л бид нар дээр байгаа тий. Өмнө жил байснасаа дээр болсон шүү дээ. Тэгэнгүүтээ эргээд өнгөрсөн үедээ бодохоор ёо яах гэж тийм юмнаас болж стресстдэг байна гэж боддог шүү дээ. Тэ? Энэ бол одоо харахад айгүй амархан зүйл биш шүү дээ гэж хардаг байхгүй. Тэгэхээр бүх зүйл түр зуурын үйл явц юм байна гэдгийг ойлгоод тэр үйл явц өнгөрч дуустал тэрэн дотор нэрвэ бараад хэрэггүй. Би яг өнөөдөр болж байгаа процессыг 1 жилийн дараа харахдаа энэ бол асуудал биш байсан юм байна гэдгийг хаалж харах учраас өнөөдөртөө хитрхийн их бити төвлөр шийдэгдэхгүй юм шиг заавал болохгүй ах чи хүчээр шийдэх гэд бити дайрч гэдэг юм тийм яг тиймэрхүү зүйл дээр анхаарна. За гуравт нь сэтгэл санааны арга гэж байдаг. Тэр нь ойлгох байж болно. Уяртлаа нэг сайхан кино үзэж болно. Тэ найз нөхдөдөө суугаад сайхан ихт ярилцаж болно. Эсвэл зарим хүн бүр одоо энэ бол сөрөг зуршил. А тэгтээ тэр хүний ерөнхий хүсэж байгаа зүйл нь стрессээ тайлах мөртлөө заавал нэг хүний дургуг хүргээд хэрэлддэг. Тэ? Би ууртай байна гингүүтээ бусдад төвөг утахгүй байхыг ихэнх хүн сонгодог бол зарим хүн бол хөөе хараа би ууртай байна бүгдээрээ үзэлцээ гэдэг айлтдаг тэ. Стрессээ цацаж ингэж гадагшлуулдаг. Тэгэнгүүтээ 5 минутын дараа юу ч болоог юм шиг махаан гэж ороод ирэн тэ нөгөө хэд нэгэд бүр амар хэцүү байдалд орсон. Стресстцэн тэгж тайлдаг төрлийн хүмүүс энэ. Тэгэхээр стресс тайлдаг хувилбарууд дотроос хамгийн муухай бөгөөд хамгийн буруу хэв загвар нь амьд хүнд, амьд амьтанд, амьд цэцгэнд ч юм уу те амтай зүйлд стресс тайлах чинь өөрөө хамгийн буруу байдаг.
Стресс тайлах өөр аргууд байдаг болов? Хүн өөнийх нь онцлогоноос өөр өөр байгаад байдаг. Нэг хүнд тохирсон арга чинь нөгөө хүнд тохирохгүй. Гэхдээ ямар ч үнцнэг бас хэд хэдэн зүйл байгаа. Тэр нь 5 метрхүү арга гэж байгаа. Маш гоё үнэр үнэрлээд стресс нь тайлагчдаг юм байдаг тий. Айгүй ууртаа орж ирсэнэ. Ямар гоё үнэр яг. Тэгээд дуу шингэрээ алга болчихдаг тий. А нөгөөх нь ам буюу амтлах мэдрэмжээр дамжуулж стрессээ тайлдаг хүмүүс байдаг. Гэхдээ тэрийгэ буруу ашиглах юм бол бид нар хит тархалт явагддаг шүү дээ тий. За стресс. Тий. Гэхдээ баг хэмжээний мөртөө стресс тайлах төрлийн идэш иддэг одоо юу гэмдэ идэх төрлийн зүйлс гэж бас байгаа. Тусдаа юм листтэй байхгүй чагсаалттай. Тэрийгэ бас тусна тооцож болно. А хүртвийн стресс тайлах аргауд байна. Нэг гой смуши ч юм уу тий. Эсвэл будаан дотор гараа хийгээд ингээ барьж болно. А магадгүй арсны рецепторороо дамжуулаад хөлдөөгчөндөө мөс хөлдөөгөөд ингээд арчиж болно. Гих мэтчлэнгээр а аманда одоо ингээд бодлогогүй хилчгээд өөрөө ирэхгүй амнаас гараад ядаргаатай юм байгаа хилчмээр ч юм уу те дугаач гэмээр шиг санагддаг ч те заримдаа те тэгэнгүүт аманда мөс ч юм уу хийчих болно. Тэгэхээр рецепторороо дамжуулж буурдаг. Тийм зүйлс бол бас байдаг. Тэгээ сонсголоор мэдээж те хараа хоёр бол хамгийн өндөр стресс тайлах зүйл шүү дээ. Сонсож үзэж байгаа, харж байгаа юмнаас л стресс юм чи буцаа гадагшлуулах та тэрнийгээрээ бас гадагшлуулчих болно шүү дээ. Одоо бид нэр 2 жил одоо цахимаар хичээл үзсэн шүү дээ. Тэгээд одоо танхимаар орохоор хичээлүү шахагдаа шалгуулт аваад ирэхээр мэдээж бидрэт стрессж байгаа. За тэгвэл хүүхдүүд маань одоо үед юу юунаас илүү стресс чинь гэж тавда боддог вэ? Би одоо 10 жил сэтгэл зүйчээр ажиллаж байхдаа хамгийн анх сургуулаа төгсчөө хүүхдийн сэтгэл зүйчээр ажиллаж эхэлсэн. Тэгээ хүүхдийн сэтгэл зүйчээр ажиллаж эхэлснээс хойш ерөөсөө нэг юм цайны үг гэдэгтэй ижилхэн яг дандаа тогтмол тохиолддог нэг 4-5 л асуудал байдаг. Нэгдүгээрт нь аав ээжт нь хари одоо нөгөө хүмүүжүүлэх ур чадвар муутай гэдэг ерөнхий асуулт шүү дээ. Асуудал шүү дээ тий. Тэгээ хоёрт нь гэх юм бол хүүхдүүд өөрсдөө одоо энэ нөгөө нийгмийн цаг үеийн нөхцөл байдлаас болоод хэтэрхийх мэдээлэл авдаг мөртлөө чин сэтгэлээсээ юмд хандгаа болцсон ч гэдэг юм уу тий. Юу ч ингээд үзээд сонсоод мэдрээ сэтгэл нэг хөдөлгөө болцсон тий. Айгүй их мэдээлэл аваад тахаар ингээд дата маань одоо ой ухаан маань айн баан дүрцэн гэсэн үг. Memory card маань хүл болцсон. Тэнгүүтээ тэндээс яг надад миний амьдралд яг өнөөдөр хэрэгтэй шууд гэдэг зүйлээ гаргаж ярьж ухахд айгүй хугацаа ордог болчих. Гурав дахь зүйл нь болохоор юу вэ гэхээр тэрнээсээ үүдээд одоо ингээд аав ээч нь хүүхдэд ойлгохгүй. За хүүхд нь өөрөө өөрийгөө ойлгохгүй болчлоо. Тэгсэн чинь тэр хоёр чинь ингээд би биенийг ойлгохгүй болоод ирэнгүүтээ эцэг ихээ буцаад хүүхэд ойлгох ойлж эхэлчихэ. Тэ? А тэнгүүт эндээс юу үүсдэг вэ гэхээр зам байдлын доголдлууд үүсч эхэлж байна. Одоо жишээ нь ямар нэг төрлийн донтолтууд байна. Амиа орлолтын сэтлүүд байна, тэ? Альва нэг зүйлд хандах хандлага байна, бүтээх бүтээмж байна. Өөрийгөө авч явах байдал хүртэл буурч байна гэж үзэж байгаа. Тэгээд иймэрхүү байдлаар одоо сөргөөх том үе гэдэг нэг үе давхарг үүсгээд тэнгүүтээ бага насны хүүхэд өсвөр насны хүүхэд гэдгээ бүр амар хол юм заагтаа гэж ойлгоод байгаа хгүй. Яг би читер бол яг ичлэх байхгүй уулнал. Уулнал бид гуру ямар ч ялгаа байхгүй байхгүй юу? Би чиний юу боддог шиг би яг тэгж шаналдаг. Би чиний мэдэрдэг шиг би чиний өвддөг шиг яг тэгж өвддөг. Надад ч гэсэн яг та нарт тулгарч байгаа зүйл тохиолдолд би яг л хамшигла хандна гэсэн үг. Тэгээ энийг сонсогч хүмүүс маань аюусаа үзэгчд нар маань ойлгох хэрэгтэй тий. Аав ээж гэхээр л харахад том мөртлөө зүгээр л дотор нэг бяцхан охин бяцхан хүү аа шүү. А чиний төлөө чамайг сайн сайхан амьдруулахын тулд чиний өмнө би чамайг төшөж чаднаа, би чамайг хамгаалж чаднаа, чи надад итгэ гэд зөрөгтэй том хүн шиг бие авч явах хичээдэг хүн шүү гэдгийг л анхаараарай гэж хэлмээрээ. Бидэнд стресс тайлах аргыг зааж өгсөн танд баярлалаа. Тэгээд нэвтрүүлэх юм нүрэлгээг хүлээж авсан баярлалаа. За, урьсанд баярлалаа. Тэгээд сурагчдаа амралтаа сайхан өнгөрүүлээрэй гэж хүсье. За, танд амжилт хүсье. Хэрвээ чиний асуудлууд овоороо шийдэж чадахгүй байгаад өөрийгөө сайн бэлтжиж хагаад гэр бүлийнхэнтэйгээ хамгийн түрүүнд сайхан ярилцаад үзээрэй. Ер нь та нар стрессийн тухай ярихаар энэ тухай бодож хэсэн мэстэй хүн бүр өөр өөр үедтэй адил. Стресс ч гэсэн хүн бүр өөр өөрөөр нөлөөлдөг. Сайн талаараа ч нөлөөлж болно дээ. Ингээд өнөөдрийн дугаартай хамт байсан та нартай баярлалаа. Баяртай.